За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдөр ямар амтлан байлаа. Ховд аймгийн Жаргалан цэмийн ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн химийн багш вэ Энх Манлаа. Химийн багш Өрнгээ байна. За, өнөөдрийн хичээлийн сэдэв байна хөхөр буюу түүний нэгдлүүдийн шин чанарын талаар үзье. Мозаик цахим хэрэглэгдэхүүний сан нь сурагчид болон багш нарт зориулсан орчин үеийн сургалтын материалууд юм аа. За, энэхүү сургалтын материал нь төсөл суурилсан арга зүй, хэвлэмэл сурах бичиг, мөн цахим хэрэглэгдэхүүнүүд болон хамтын хичээлийн санг нэгтгэн оруулснараа давуу талтай юм аа. За, өнөөдрийн хичээлийн зорилго бол хөхөр буюу хөхрийн дөрвөн валенттай оксидын хим, физик шин чанар гарган авах арга хэрэглээг мэдүүлэхийг зорж байгаа юм аа, та бүхэндээ. Цахим хэрэглэгдэхүүнийг сургалтанд ашиглах аяны хүрээнд бол хөхөр гэсэн сэдвийг сонгож авсан бөгөөд дараах агуулгын хүрээнд сургалтын үйл ажиллагааг зохион байгууллаа. Эртний Ромд хөхрийг тамийн үнэр гэж үздэг байсан. Та нар спич гасахт гардаг үнэр, гутлын резин, бүр хүчлийн бороо хүртэл нэг л химийн элементтэй холбоотой гэвэл итгэх үү? Хөхрийн атом ингэж харагддаг. Үнэхээр нэг л элементийнх гэж үү? Тэгвэл ямар химийн эд шидтэй юм бол? Энэ өчүүхэн очны цаана хөхрийн ертөнц эхэлдэг юм байна штэ. Ингээд Moza Book рүүгээ нэвтэрч оръё. Энэ бол багш нарт бол ерөөсөө суралцагчдад бэлтгэх бие даах ажил болон цахим хэрэглэгдэхүүн бэлтгэхэд зориулагдсан байгаа. За, ийшээ ороход бол эхний икон дээр дарахад энэ хөхрийн талаарх одоо ээлжид хичээлийн төлөв бүхэл бүтэн цогц сан байгаа. Ийшээ ороход бол хүүхдүүд энийг одоо судлаад энэ дотор байгаа дасгал даалгавар, тест, тэрнээс гадна энэ дотор байгаа одоо туршилт 3D үзүүлэн гэдэг бол шууд нэг дор харах боломжтой. За, энэ дээр бол үйл өгснэгтэйг оруулж өгсөн байна. За, хүүхрийн одоо валентийн давхраа, валентийн электрон хэд байдیں۔ Тэрнээс гадна атомаас эзлэхүүн ковалентийн радиус, атомын радиус, за ингээ бүлэг гэх мэтлэнгийн зүйлүүдийг бол эндээс бол харах боломжтой. За, энэ бол үйл өгснэгтэйсэн, тийм ээ. За, дараагийнх нь бол энэ дээр бол яг номны хуудасаараа орж иж байна. Жишээлбэл, энэ хүү үзэж байгаа судлагдахуун нь энэ хүү хичээл нь бол 11 дугаар ангийн 108 дугаар хуудсан дээр байна гэдэг нь харагдана. За, ингээд мөн дараагийн хуудсыг судлах учраас дараагийн хуудас нь гарч иж байна. Мөн энд дасгал даалгавар зохиоцсон байгаа. За, энэ дасгал даалгаврыг бол өөрөө харж агаад жишээлбэл зөв хариулт ингээд хийгээд тэгээд одоо яг юун дээр алдчихвэ гэдгээ харагдана. За, өөрөөр хэлбэл, энэ багшийн боловсруулсан энэ зүйл бол суралцагчдад буюу Moza веб дээр бол очиж байгаа гэсэн. Би хичээл дээр хөхрийн 3D атом загварыг харж байна. Энэ загварыг харснараа би атом дотор орж байгаа мэдрэмжийг авч байна. Mozabook-ийн дасгалын дэвтэр дээр видео интерактив дасгал тест хийх, гэрийн даалгавраа хийх нь надад сонирхолтой байдаг. Би сурах бичиг ашиглах биш туршилт, туршилттай, дүрслэлтэй, хөдөлгөөнтэй зүйл хийснээр илүү үр өгөөжтэй байдаг. Багшийн өгсөн даалгаврыг би түргэн шуурхай гүйцэтгэж маш богино хугацаанд маш олон мэдлэгүүдийг олж авдаг. Багш хичээлийн үйл ажиллагааг Mozabook дээр эхлүүлэхэд би таблет дээр илүү их сурч мэдэж авдаг. Анхаарал хандуулсанд баярлалаа.